За сайн байцгаана уу сурагчдаа, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За та бүхэн минь онцгой байдлын үеийн дэглэмээ сайтар сахиж байгаа гэдэгт багш нь найдаж байна. За энэ удаагийн хичээл маань 12 дугаар ангийнхан зориулсан мэдээллийн технологи хичээлийг хүрээд явагдана. За өмнөх хичээлээр бүгдээрээ мэдээлэл харилцаа холбооны технологи гэсэн бүлэг сэдвийг үзэж дуусгасан байгаа. За өнөөдрөөс эхлээд бүгдээрээ компьютерийн системийн үндэс гэдэг бүлэг сэдвийг үзнэ. За уг бүлэг сэдвийг үзэн судалснараа бид нар юу хийж сурах вэ? Нэгдүгürt нь компьютерийн нээлттэй болон хаалттай архитектурыг таньж мэдэх. Хоёрдугаарт нь компьютерийн үүсэл болон түүхэн хөгжлийг жишээгээр тайлбарлах, тооцоолох системийн үе шат болон тооцоолох системийн шинж чанар үзүүлэлтийг тодорхойлох. За үүнийг юу гэж ойлгох вэ гэхээр нэг ёсондоо компьютер маань бидний байшин шиг том хэлбэртэй байснаас эхлээд жижигэрч явсараад бидний халаасанд багттлаа жижигхэн болох энэ хөгжлийн үе шатуудыг авч үзнэ гэсэн үг байна. Яг чухам юу ингэж хөгжөхөд нөлөөлсөн бэ гэдэг талаар ярилцсана гэсэн үг байна. За гуравдугаарт нь компьютерийн ялгаатай төрлүүдийн онцлог шинж чанарыг харьцуулах. Дөрөвдүгээрт нь сүлжээний үндсэн зарчим, сүлжээний нийтлэг үйлчлэгийг тайлбарлах, мөн сүлжээний нийтлэг төхөөрөмж болон кабелийг таньж мэдэх, шинж чанарыг тодорхойлох, сүлжээний програм хангамжийг хэрэглэх, интернет сүлжээнд холбогдох аргуудыг хэрэгжүүлэх гэх мэтчлэн энэ бүлэг сэдвийн хүрээнд бид нар ийм чадваруудыг эзэмших юм байна. За энэ дөрвөн чадвараас бид нар өнөөдрийн хичээлээрээ эхний гурвыг нь авч үзнэ гэж ойлгож болох нэ. За өмнөх бүлэг сэдвүүт бид нар өдөр тутмын амьдралд хэрэглэгддэг хөргөгч, автомашин, бичил долгион зуух, цахилгаан зуух, телевизэр, гар утас, цаашлбал, гутал хувцас хүртэл хоорондоо мэдээлэл солилцоод уялдаа холбоотой ажилдаг болсон талаар авч үзсэн байгаа. За тэгвэл энэ компьютер маань яаж ийм өндөр түвшинд хөгжлөө явсан юм бэ гэд. Технологийн өндөр хөгжлийн эрен үед компьютерийн систем хэрхэн хөгжиж ирсэн юм бэ гэдэг талаар авч үзье. За компьютерийн системийн хөгжлийн үндсийн талаар ярихын тулд би нэгдүгээр компьютерийн архитектур, хоёрдугаар түүх англи гэсэн хоёр бүлэг сэдвүүд хувааж авч үзсэн байгаа. За нэгдүгээрт нь компьютерийн архитектур. За компьютерийн үндсэн бүтцэн тусдаа тодорхой үүрэг гүйцэтгэх зориулт бүхий харилцан үл хамаарах модулуудаас тогтдог. Модуль гэж нэгэн бүхэл биетийг бүрдүүлэх салангат хэсгүүдийг хэлдэг. За жишээ нь компьютер дээр ярих юм бол hard, RAM, CPU, ROM, cache гэдэг төхөөрөмжүүд салангат хэсгүүд байж идэг тийм үү. За тэгвэл тэднийг яах вэ гэхээр өөр үйлдвэрт үйлдвэрлээд за тэгээд Dell гэдэг компьютерийн компани байлаа гэхэд Intel компаниас CPU буюу процессор аваад бас нэг өөр компаниас hard аваад бас дахиад нэг өөр компаниас RAM аваад тэгээд Dell гэдэг компьютерийн компани маань ингэж угсарж хэрэглэгчдийн хүртэл болгодог байх нь. За нэг ёсондоо компьютерийн модулуудын харилцан ажиллах зарчмыг л түүний архитектураар тодорхойлдог байх нь. Архитектур гэдэг нь төхөөрөмжүүдийн харьцааг илэрхийлнэ. За энэ компьютерийн архитектур гэдэг зүйлийг тэгвэл хэн хизээ үүсгэсэн юм бэ гэж. 1940-од онд фон Нейман гэдэг хүн анх энэ архитектурыг зохион бүтээсэн байна. За түүнээс хойш фон Нейманы архитектур гэдэг гэж нэрлэгдэж ирсэн юм байна. За фон Нейманы архитектур бол ерөөсөө л энэ оролтын төхөөрөмжүүд байж гэн. За тэгээд төв боловсруулах байгууламж гэдэг маань юу вэ хөлтөдөө? Энэ бол процессор. Процессор буюу CPU биднийхээр. За тэгээд энэ санах хойн байгууламж гэж байна. За энэ санах хойн байгууламжид болохоор 11-р ангидаа бүгдээрээ үтсэн байгаа. Санах хойн байгууламжийг юу гэж хоёр ангилдаг вэ? Үндсэн болон шуурхай
үндсэн болон 2 дагч гэж хоёр ангилдаг штэ. За тэгэл нөгөө нэг RAM, ROM эднэр нь ороод ирэн тийм ээ. Тэгээд hard ороод ирнэ. За тэгээд эндээсээ яг хуу CPU-тэй энэ санах хойно байгууламж маань харилцан уялдаатай ажиллаж байгаад CPU маань дахиад яг хуу ийш нь гаргаж өгдөг байхад. За ерөнхийдөө одоо хүртэл энэ фон неймны архитектураар бидний компьютер маань үйл ажиллагаагаа явуулдаг гэж ойлгож болно гэсэн үг байна. За компьютерийн архитектурыг стандарт ба стандарт бус гэж хоёр ангилдаг. Стандарт архитектурт нь компьютерийн модулуудын харилцан ажиллагаанд батлагдсан стандартын шаардлагыг хангаж байвал түүнийг стандарт архитектур гинэ гэж байна. За нэг үгээр хэлэх юм бол бидний хэрэгцээнд хэрэглэгдэж байгаа эдгээр компьютерууд. За суурин компьютер, лаптоп, за тэгээ гар утас, ноутбук, янз бүрийн жижиг ийм тооцоолох системийн одоо бидний офисын хэрэглээнд зориулсан болон хэрэглээнд өдөр тутмын хэрэглээнд зориулсан энэ эдгээр компьютеруудыг яг хуу стандарт архитектураар зохион бүтээдэг гэж ойлгож болох нэ. За хоёрдугаарт нь тэгвэл стандарт бус архитектур гэж юу юм бэ гэж. За нэгэн ижил стандартаар бүтээгдэггүй, дангаар зах зээлд нийлүүлэгддэггүй. Бусад төхөөрөмж цахилгаан хэрэгслийн бүрэлдэхүүн хэсэг нь болж ирдэг компьютеруудыг яах нь стандарт архитектуртай компьютер гэж нэрлэдэг байна. За жишээлх юм бол энэ нэгдүгээрт хөлөг онгоц байна, хоёрдугаарт усан онгоц байна, гуравдугаарт машин байна. За энэ мэтчлийн ингэж явсаар байгаад бүр цаашлаад будаа агшаагч, эндүү гэх мэтчлэн ахуй хэрэглээнд зориулсан цахилгаан барааны яах нь дотор нь орших тэр компьютерийг яах нь стандарт бус архитектуртай компьютераа гэж хэлдэг байна. За эдгээр нь бол мэдээч хэрэг бидний хэрэгэлдэг нөгөө нэг компьютерууд шиг гар утасууд шиг ингэж тусдаа зарагддаггүй гэсэн үг байна шүү дээ. Заавал энэ тоног төхөөрөмжтөгөөд хамт нэг хэсэг нь болж ирдэг. Тийм компьютерийг стандарт бус архитектуртай компьютер гэж нэрлэдэг юм байна шүү. За тэгвэл энэ стандарт гэж яриад байна. Тэгвэл энэ стандарт маань тодорхой ямар нэгэн эзэмшигчтэй байх ёстой. Өөрөөр хэлэх юм бол мэдээллийн технологийн хичээлийн агуулгын стандарт гэж байна. Тэр агуулгын стандартын хэрэглэгч нь болохоор сурагчид, багш, эцэг эх байж идэг. За харин тэр стандарт хэрэгжилтийн эзэмшигч нь болохоор боловсролын асуудал эрхэлсэн төрийн төв байгууллага гэдэг байгууллага байдаг юм. За тэгвэл энэ байгууллага яг юу хийдэг юм бэ? За энэ байгууллага маань мэдээллийн технологи гэдэг хичээлийн стандартыг өөрчлөх, засан сайжруулах, нэмэгдүүлэх, за эсвэл дасгал даалгаврынх нь хэмжээг нь жоохон багасгах ч юм уу. Гэх мэтчлэн стандарт үйл ажиллагааг нь жоохон хянаж засан сайжруулах эрхтэй байдаг юм байна. За тэгвэл энэ эрхийг бусдаа ингээд нээлттэйгээр за одоо жишээ нь би одоо ойлгомжтой ойлгохын тулд компьютер дээрээ ярил л да. За компьютер дээр жишээ нь би нэг компьютер зохион бүтээчээд тэр компьютераа яг хуу бусдад ингээд нээлттэйгээр өөр хинч байсан аваад тухайн компьютерыг засан сайжруулах тийм эрхийг хэрэглэгчтэй олгож байвал тэр маань нээлттэй архитектур болдго юм байна. Нээлттэй архитектур. Харин хаалттай архитектур гэдэгт нь болохоор тэр засан сайжруулах болон тэр стандартыг засварлах эрхээ зөвхөн өөртөө үлдээж байвал яг хөө тэр маань хаалттай архитектур болдго юм байна. За жишээлх юм бол одоо өнөө үеийн компьютерууд маань Android утас болон энэ зүгээр энгийн хэрэглээний процессорууд, компьютерууд маань бүгд л нээлттэй архитектурт суурилсан байдаг. Харин зарим нэг бүтээгдэхүүн тухайлбал Apple компани үйлдвэрлэдэг компьютерууд болохоор зөвхөн Apple компаниас бусад өөр компьютер үйлдвэрлэгч компани үйлдвэрлэхийг хориглодог. За тийм учраас энэ маань болохоор хаалттай байж болох юм а гэж үзэж болох нэ. Түүх болон ангиллын талаар авч үзье. За компьютерийн түүхийн талаар ярихын тулд бид нар хүм төрлөختөн ч гэсэн ямар нэгэн түүхтэй тийм ээ.
За ер нь энэ хорвоо дэлхий дээр байдаг бүхий л юм өнгөрсөн цаг хугацаатай түүхтэй байж байдаг. За тэгвэл бас нэг өвөг эцэг гэж зүйл яригддаг. За тэгвэл тэр өвөг эцэг гэж зүйл маань яригдахын тулд жишээ нь хүнийх дээр болохоор хүн төрөлхтний өвөг эцэг нь болохоор компьютерийн өвөг эцэг одоо юу юм бэ гэж. Компьютерийн өвөг эцэг юу юм бэ гэж. За одоо бүгдээрээ сонирхъя. За аналитик машин. Хүний нийгэм үүсгэхээс ер нь ингээд хүний нийгэм үүсэж хөгжих явцад ингээд хүн төрөлхтний ингээд альва үйл ажиллагааг ингээд хялбарчлах, альва үйл ажиллагааг хөнгөвчлөхийн тулд төрөл бүрийн багаж тоног төхөөрөмжүүдийг зохиожсоор ирсэн. Хүний нийгэм үүснээс хойш хүний биеийн хүчний хөдөлмөрийг хөнгөвчлөх багаж техникийн хөгжил 19-р зуун хүртэл харьцангуй хурдцтай хөгжиж эхэлсэн байна. Нийгмийн хөгжлийн явцад сэтгэн бодох, тооцоолох, үйл ажиллагааг орлох, техник бүтээх, санаа зорилго, хүн төрөлхтний анхаарлыг татаж, оюуны хөдөлмөрийг хөнгөвчлөх багаж техник ихээр хөгжүүлэх болсон байна. За тэгэхээр яах нь вэ? Ингээд хүний биеийн хөдөлмөрийг хөнгөвчлөхийн хэрээр бас оюуны хөдөлмөрийг бас хөнгөвчлөх тийм багаж тоног төхөөрөмж шаардлагатай болж эхэлсэн юм байна. За тэгээд энэ шаардлагын дагуу олон зуун жилийн туршид хүн төрөлхтний бүтээсэн уурын хөдөлгөөр, сансарын нисэх онгоц, цөм, хүний нийгэм үүснээс хойш биеийн хүчний хөдөлмөр хөнгөвчлөх багаж техникийн хөгжил нь 19-р зуун хүртэл харьцангуй хурдцайгаар хөгжиж эхэлсэн. Харин нийгмийн явцад хүний сэтгэн бодох, тооцоолох, үйл ажиллагааг орлох, техник бүтээх санаа зорилго нь хүн төрөлхтний анхаарлыг татаж, оюуны хөдөлмөрийг хөнгөвчлөх багаж техникийг ихээр хөгжүүлэх болсон юм. Олон зууны туршид хүн төрөлхтний бүтээсэн уурын хөдөлгөөр, суур машин, нисэх онгоц зэрэг нь цөм хүний биеийн хөдөлмөрийг хөнгөвчлсөн, хүний ажиллах чадварыг тал бүрээр нь хөгжүүлж шинэ бололцоог нээсэн юм. Харин компьютерийг зохион бүтээснээр хүн төрөлхтөн түүхэнд оюуны хөдөлмөрийг хөнгөвчлөх, тооцоолох, сэтгэн бодох авьяас чадварыг хөгжүүлэх бололцоог олгосон байдаг. 19-р зууны 60-аад оны дунд үеэс хатуу биеийн физикт технологийн хувьсал гарч микроконтроллерын салбар шинжлэх ухаан биеэ даан эрчимтэй хөгжиж эхэлсэн байна. За улмаар 1971 онд мэдээлэл боловсруулах чадвартай микропроцессор бичил элементийг бүтээснээр тооцоолох системийн хөгжилд өсрөнгүү дэвшил гарсан юм. Одоогоос 160 гаруй жилийн өмнө Английн математик Чарльз Бэббэж анх удаа математикийн 4 үйлдэл хийж гүйцэтгэх чадвар бүхий тоо бодох машин төслийг зохиосон байна. Уг машин нь үндсэн 4 хэсгээс бүрдэнэ. За нэгдүгürt нь агуулга. Энд бодлогын өгөгдөл үр дүнг хадгална. Үүнд 50 оронтой 1000 тоо хадгалах төлөвлөгөөтэй байжээ. Хоёрдугаарт нь терм. За энэ хэсэгт болохоор математикийн үйлдэл хийдэг. За гуравдугаарт нь болохоор энэ хэсэгт агуулга ба термийн хооронд төрөл бүрийн мэдээг дамжуулдаг байсан байна. За дөрөвдүгürt нь оруулах болон гаргах гэсэн хэсэгтэй байж. За энэ хэсэгт болохоор мэдээг оруулах, агуулгад уншиж термд хийсэн үйлдэлүүдийн үр дүнг харуулна. Чарльз Бэббэж энэ машиныхаа төслийг улам боловсронгуй болгож ялгуурын машин төсөл зохиожээ. Гэвч уг төслөөр машин үйлдвэрлэхэд тухайн үеийн технологийн машины механик хэсгүүдийг шаардлагын хэмжээнд наривчлалтай үйлдвэрлэж чадахгүй байсан байна. За энэхүү төсөл нь анхны компьютерийн их үүсвэр болж түүнийг нас барснаас хойш 100 жилийн дараа батлагдсан. Энэ төслийг хэрэгжүүлэхэд 34,000 фунт стерлинг зарцуулсны тал хувь нь тухайн хүний Чарльз Бэббэж өөрийнх нь хувийн мөнгө байжээ. За Чарльз Бэббежийн зохиосон энэ аналитик машинд картад шивсэн мэдээллийг оруулах, арифметик үйлдэл хийх, санах зэрэг мэдээ хадгалах зориулттай байв. За энэ машин зориулж Лайв Лейс гэдэг хүн машинд зориулж анхны програм зохиосон юм байна. Ийм түүнийг анхны програм зохиогч гэх юм бас байдгийм байна. За хоёрдугаарт нь
За энэ үйл явдлаас хойш бараг 100 жилийн дараа Марк 1 гэдэг машин бий болсон байна. За Харвардын их сургуулийн профессор Анкины 1937 онд боловсруулсан санааг IBM пүүс амьдралд хэрэгжүүлж 1944 онд анхны автомат машин бүтээжээ. Уг машин 75,000 эд ангиас бүрдэж 51 фут урт 8 фут өндөр 1 секундэд 3 удаа нэмэх үйлдэл хийж чадах байжээ. ENIAC машин. За энэ маань болохоор 1945-аас 1946 оны үед хэрэглэгдэж байсан. Марк машинаас хойш ердөө 2 жилийн дотор өмнөх машинаас хэдэн мянга дахин хурдтай 1 секундэд 5,000 үйлдэл хийдэг компьютер зохион бүтээжээ. Энэ нь арвтын тооллын системд ажилладаг компьютер байв. Америк нэгдсэн улсын Пенсильвани их сургуулийн физикч Джон Маукли, электроникийн инженер Креспер Экерт нарын бүтээсэн энэ машин 18,000 ламптай 30 тонн жинтэй 2 давхар байшинг эзэлдэг байсан байна. ENIAC машин 10,000 орчим ламптай учраас цахилгаан энергийг маш их хэрэглэдэг. Түүнийг ажилуулахад Филадельфи мужийн гэрэл бүдгэрдэг байжээ гэж түүхэнд үлджээ. За дөрөвдүгüүрт нь Universe. Америк нэгдсэн улсын 1951 оны хүн амын тооллогын мэдээг уг боловсруулах зорилттой бүтээсэн энэ машинаар хүний гараар 200,000 цаг ажиллах ажлыг 2,800 цаг хийсэн байна. 73,000 цаг ажиллуулсны дараа 1963 онд Смитсоны институтийн музейд тавигджээ. За үүний дараа PI 1940-од онд Эдвард Кеснер, Джеймс Ньюман нар P тооны 1000 орныг бодоход 10 жил шаардлагдан гэж үзэж байсан байна. Үүнээс 21 жилийн дараа IBM пүүсийн мэдээллийн төвд P тоог 8 цаг 43 минутанд 100,256 оронтой тооцон гаргаж чадсан байна. Энэ машин ажлын нэг өдөрт 10 жил хийх тооцоог 100 дахин их үйлдэлийг хийж гүйцэтгэжээ. Өөрөөр хэлэх юм бол нэг хүн 10 жил хийх тооцооллыг 100 дахин хурдан хийж гүйцэтгсэн байна гэж ойлгож болох нэ. За 6 дугаарт нь Hack Mac 1967 Массачусетсийн технологийн их сургуулийн оюутан Ричард Гриблатын зохион бүтээсэн шатар тоглох програм нь шатарчтай тоглосон тэмцээнд ялжээ. Энэ бол компьютерийн программын анхны ялалт байлаа. 1976 онд Америк нэгдсэн улсын Саратога хотод болсон шатрын тэмцээнд Давид Слейт, Лори Аткин нарын зохиосон Cheese 4.5 програм нь нэгч хожигдолгүй ялжээ. 1978 оны 6 дугаар сарын шаргуу хөдөлмөрийн үр дүнд бүтээсэн микрокомпьютер тэр үеийн бүх компьютертай шатар тоглож хожсон байна. Altair 8800 1975 он. Энэ компьютер нь $439 үнэтэй бөгөөд програм хангамжгүй гар монитороос бүрдсэн бөгөөд нүүрэн талд нь байрлуулсан тохируулгаар програмчилдаг байжээ. Apple 2 1977 онд. Энэ бол телевизээр холбох боломжтой өнгөт дэлгэцтэй 67 кБ санах ойтой бasic хэлний хөрвүүлэгчтэй гар бүхий гэрийн компьютер юм. Түүнийг зохиогч Стив Возняк, Стив Джобс нарын персонал компьютерийн хувьслын их үүсвэрийн суурийг тавьсан гэж хэлж болно. IBM PC 1981 он. Энэ бол технологийн хувьд шин зүйл биш байсан ч хүмүүст хүрч тухайн үеийн Америк бизнес эрхлэгчдийн ширээний компьютер болж чадсан юм. 1985 онд IBM үйлдвэр
2 сая дахь компьютероо үйлдвэрлэж 5 миллиард $. Ашиг олсон байна. Орчин үеийн IBM PC IT компьютерууд маш нарийн үйлдэлүүд хийдэг, дуу дүрсийг боловсруулалт болон хэрэглэгчдийн аливаа хүсэлтийг биелүүлж чадхаар өндөр хурдтай, овор хэмжээний хувьд бага болж, үзүүлэлт нь улам боловсруулгүй болж байна. Компьютерийн хөгжлийн үе шатууд буюу computer generation. Компьютерийн хөгжлийн үе шат гэдэг нь тооцоолох электрон техникийн хөгжлийн түүхийг илтгэдэг ойлголт юм. Өнөөгийн байдлаар компьютерийн хөгжлийн 4 үе шатыг дамжаад байна. Үе солигдох болгонд компьютерийн овор хэмжээ багасч хүчин чадал нэмэгддэг. Эдгээр үе шатыг бүгдээр одоо товч авч үзье. Нэгдүгürt нь электрон лампны үе. Энэ үеийн компьютерууд нүсэр том хэмжээтэй бас өндөр өртөгтэй байв. Үүнд өмнө үзсэн нэг ENIAC төхөөрөмж орно. Үүнийг цахилгаан хэлхээнд электрон ламп хэмээх элемент ашигласан байж, энэ нь агаарыг соруулж вакуумжуулсан шилэн хорго бөгөөд дотроо электродуудыг агуулна. Электродууд нь эсрэгээр цэнэглэгдсэн тохиолдолд электроны урсгал үүснэ. Уг урсгалыг өдөрдөн гүйдэл хүчтэлийн өсгөгч эсвэл лок түлхүүрийн горимд ажиллаж болдог байна. Өөрөөр хэлбэл сул цахилгаан долгион хүлээн аваад өсгөж гаргаж цахилгаан долгионы урсгалыг агшин зур хаах нээх боломжтой юм. ENIAC төхөөрөмжийн дараа EDVAS, UNIVAS гэх мэт электрон ламп бүхий компьютерууд бүтээгдсэн бөгөөд фон неймоны зарчмыг хэрэгжүүлсэн мэдээлэл боловсруулах хурд нь ойролцоогоор 10-аас 20 кГц байжээ. Хоёрдугаар үе транзистор. Энэ үеийн компьютерууд транзистор хэмээх хагас дамжуулагч элементийг ашигласан юм. Транзистор нь цахилгаан гүйдлийг өсгөх лок түлхүүр мэтээр ажилладаг. Гэхдээ электрон лампыг бодвол илүү хурдтай, найдвартай, овор хэмжээ бага, үйлдвэрийн өртөг хямд байв. Нэг транзисторт ойролцоогоор 40 электрон лампыг орлдог байжээ. Транзисторыг цахиур гэх мэт хатуу материалаар хийдэг. Цахиур бол газрын гадаргын 1/4-ийг бүрдүүлдэг элбэг элемент юм. Тиймээс транзисторыг үйлдвэрлэх зардал хямд байжээ. Транзистор нь электрон лампыг бодвол цахилгааныг илүү хурдан бас сайн дамжуулдаг байна. Транзистор овор хэмжээгээр электрон лампнаас хавьгүй жижиг, түүнтэй харьцуулахад бараг л халдаггүй гэж хэлж болно. Иймээс компьютерийн техникийн үйлдвэрлэл транзистор нэвтэрснээр тооцоолох электрон техникийн хөгжлийн шинэ үе тавигджээ. За 3 дугаарт нь интеграл схем. Транзистор хэрэглэх болсон компьютерийн хөгжилд гарсан том дэвшил байсан. Гэвч транзисторын тоо ихсэх хэрээр компьютеруудын хурд хүчин чадал нэмэгдэж байв. Харин харамсалтай нь транзисторын тоо олшрох тусам цахилгаан хэлхээний бүтэц улам нарийн төвөгтэй болж байсан. Учир нь маш олон тооны тусдаа транзисторуудыг өөр хооронд нь холбон бусад электрон эд ангиудтай холбож гагнан хэлхээнд байрлуулдаг. Энэ нь зардал ихтэй бас схемийг алдаатай хийх эрсдлийг нэмэгдүүлж байв. Интеграл схем буюу микро схем хэрэглэх болсноор дээрх асуудлыг шийдвэрлэн компьютерийн техникийн хөгжлийн шинэ үеийг эхлүүлсэн юм. Интеграл схем гэдэг бол өөр дээрээ асар олон тооны бичил транзисторыг агуулсан маш бага хэмжээтэй цахиурын ялтас юм. Зарим үед микро схем хагас дамжуулагч чип гэх мэтээр нэрлэдэг байна. Технологийн хувьд олон тооны бичил транзисторууд бусад электрон эд ангиудыг урьдчилан тооцоолох схемийн дагуу цахиурын ялтас дээр хэвлэх буюу ургуулах замаар интеграл схемийг гаргаж авдаг. Ингэж маш бага талбайд асар олон тооны логик элементийг байрлуулснаар нэг элементээс нөгөөд цахилгаан долгионд дамжихад зарцуулах хугацаа эрс багасжээ.
Үр дүнд нь компьютерийн тооцоо хийх хурд ихсэж 1 секундэд гүйцэтгэх үйлдэлийн тоо нэмэгдэнэ. Мөн шаардлагадах тэжээлийн хэмжээ энергийн алдагдалч багасч зардал буурсан юм байна. Орчин үеийн компьютер олон тооны интеграл схемүүдийг агуулсан бөгөөд их хавтан дээр байрладаг. Дөрөвдүгээр хувьсал бол микропроцессор. Компьютерийн хөгжлийн дөрөв дэх үе болох микропроцессорын 90 үе юм. Микропроцессор бол процессорын үүрэг гүйцэтгэдэг интеграл схем юм. 1970-ад оны ихээр Intel компани ажилтан Эдвард Хоп жижиг хэмжээтэй тооцон бодох болон логик үйлдэл хийж чаддаг схем агуулсан Intel 4004 хэмээх чип бүтээсэн байна. Үүнийг анхны микропроцессор хэмээн тооцдог. Энэ процессор нь 2300 транзистор агуулсан бөгөөд секундэд ойролцоогоор 108 мянган үйлдэл хийдэг байжээ. Intel 4004 процессорын дараа Intel 8008 процессор бүтээгдсэн байна. Эдгээр процессорыг компьютерт биш харин тооны машинд ашиглажээ. За одоо бүгдээрээ компьютерийн төрөл ангиллын талаар авч үзье. За компьютерыг ерөнхийд нь том, мини, микро гэж 3 ангилдаг байна. За энэ ангиллыг авч үзэхдээ болохоор компьютерийн тооцоолох хурд, санах ойн багтаамж, үн өртөг зэрэг үзүүлэлтийг үндэс болгон ингэж ангилсан юм байна. Компьютерийг ашиглах зорилтын хувьд болохоор персонал компьютер, workstation, mainframe, суперкомпьютер гэж ангилдаг юм байна. За персонал компьютер гэдэг нь болохоор 1970-ад оны дунд үеэс микропроцессор суурилсан компьютер бүтээгдсэн хүн хүртээмжтэй тооцоолох хүчин чадал сайтай болсон юм. Хямд үнэтэй гэрийн компьютероос гадна бизнесийн зориулалттай компьютерууд нь том болон мини компьютерийн бүх үйлдэлийг хийх болсноос гадна график дүрслэл, дуу авиа, хөгжмийг хослон хүрээн эрс тэлж өссөн байна. Хөргөгч угаалгын машин, автомашины доторх компьютер бидний хэрэглэж байгаа албан ажлын болон гэрийн компьютер энэ ангилалд багтдаг юм байна. За хоёрдугаарт нь workstation. Workstation компьютер нь компьютерийн нэг төрөл бөгөөд хүчин чадал сайтай, шинжлэх ухааны тооцоолол хийх, компьютерийн зураглал хийх, ажлын байрыг автоматжуулахад ашигладаг компьютер юм байна. Энэ компьютер нь олон хэрэглэгч нэгэн зэрэг ашиглах боломжтойгоор онцлог юм байна. Дөрөвдүгээрт нь mainframe. Энэ төрлийн компьютерыг том компаниуд болон лабораториудад хэрэглэдэг. Шинжлэх ухаан, техникийн том хэмжээний тооцоо хийх гэх мэт олон төрлийн функц сайтай, овор хэмжээ том, олон хэрэглэгч нэгэн зэрэг хандах боломжтой компьютер байдаг юм байна. За дөрөвдүгээрт нь суперкомпьютер. Суперкомпьютер нь овор хэмжээний хувьд том, тооцоолох хурд өндөр, өртөг ихтэй. Суперкомпьютерыг ус цаг уур, орчны шинжилгээний төв, цаг агаарыг мэдээ боловсруулах, бусад цаг уур шинжилгээний төвтэй харилцан мэдээлэл солилцох, мөн батлан хамгаалах салбарт пуужин удирдах, эрдэм шинжилгээний институт, их сургуулиудад судалгааны тооцоо хийх, сансраас зураг авах, боловсруулах зэрэг тодорхой зорилтоор ашигладаг. Mainframe компьютер нь бүх төрлийн үйлдэл гүйцэтгэхэд зориулагдсан бол суперкомпьютер бол тодорхой чиглэлийн асар их хүчин чадал шаардсан үйл ажиллагаанд зориулагдсан компьютер юм байна. За өнөөдрийн хичээлээр бүгдээрээ юу авч үзвэ гэж. За нэгдүгüүрт нь болохоор компьютерийн архитектур болон түүх ангиллын талаар авч үзэхээр ярилцсан байгаа. За хоёрдугаарт нь компьютерийн тооцоолох хурд, санах ойн багтаамж, үн өртөг зэрэг үзүүлэлтийг үндэс болгон ингэж ангилсан юм байна. За
За хоёрдугаарт нь архитектур гэж чухам юу юм бэ? Энэ талаар ярилцсан байгаа. Фон Неймоны архитектуртай танилцлаа. Гуравдугаарт нь архитектурыг стандарт ба стандарт бус гэж ангилдаг гэдэг талаар авч үзлээ. За дөрөвдүгээрт нь архитектурыг эзэмшигч талаас нь нээлттэй архитектур, хаалттай архитектур гэж авч үздгийг судлаа. За тэгээд компьютерийн түүхийг бас авч судлаа. Компьютерийн түүхийг авч үзлээ. Энэ дундаа аналитик машин маань бидний хэрэгжилж байгаа компьютерийн гол үндэс юм байна гэдгийг авч үзлээ. За компьютерийн хөгжилд юу нөлөөсөн юм бэ гэж. За нэгдүгürt нь электрон ламп, хоёрдугаарт нь транзистор, гуравдугаарт нь интеграл схем, дөрөвдүгээрт нь микро процессор буюу бидний хэрэгжилж байгаа CPU байна. За компьютерыг бага байдлаар нь том, мини, микро гэж 3 ангилт юм байна. За мөн хэрэглээ талаас нь персонал компьютер, workstation, mainframe, суперкомпьютер гэсэн ангид 4 ангиллаар ангилдаг юм байна. За өнөөдрийн хичээл маань энэ түгээ дууслаа. Анхаарал хандуулсан явдал баярлалаа.